Өнөөдөр бэлэн үү? Харин та нар бэлэн юм уу? 안녕. Өнөөдөр бэлэн үү? 아, 네, 알았어. 아, 우리 동대문입니다. 지수입니다. 안녕하세요. 안녕하세요. 언니, 반갑습니다. 언니 먹을래? 먹어? 먹을래? 어, 네, 네, 네. За, бид нар одоо яг өөрсдийнхөө өсөж төрсөн газар ирсэн байна. Энэ бол бидний 2 жилийн өмнөөс үйлчлүүлж байгаа Түндэмүн. Тэгээд та нартай өнөөдөр Түндэмүний сүр хүчийг үзүүлэх болно. Тэгэхээр бид хэд яг одоо Түндэмүний мах шардаг хэсэг буюу Grill Big Stone дээр ирсэн байна. Орж хэдүүлээ мах шарж идээд хажууд нь Өлсөж гин үү? Өлсөж гин. Идэх үү? Идье. Идэх үү? Идье. Stop it. Get some help. Stop it. Get some help. 오빠야 밥 먹냐? Би опа биш шүү дээ. За, миний яг одоо урд байгаа энэ хоол болохоор сүндүпүжигээ. Сүмбүдү, за, нэг тиймэрхүү. А энэ болохоор дүпүтэй шүл юм байна. А тэгэхдээ дүпү нь болохоор бидний иддэг дүпүгээс ийм шал ондоо, энэ одоо ийм цэлцэгнүүр шиг. Тэг ингээд яг цэлцэгнүүр л гэсэн үг. Тийм аа. Нөгөө хэлэн дээр шууд ингээ хайлчих. Нэг юм кимчижигэрхүү. Яг гоё юм час хийсэн амттай. Тийм, яг гоё час хийсэн байна. Яг гоё. Нэг юм. Оо, мах түлэгдлээ, мах түлэгдлээ. За, мах маань болохоор энэ мах маань бол хүзүүний мах. Энэ болохоор сангипсал. Сангипсал, муксал. Гэнгүүт угаасаа манай монголчууд мэдж байгаа. Тэгээ би та нартай түүний чимээг сонсгоё гэж бодлоо. Тэгээ дээрэс нь Түндэмүний мах нь болонгуут ийм гоё зузаан мах байдаг юм байна. Одоо тэгээд өөрөө юу яах юм уу? Хэн ажиллах уу? Сайн ажилладаг нь хэн байх вэ? За, зүгээр. Гэхдээ Солонгост ингэдэг гэсэн шүү дээ. Мах сайн ажилладаг залууд хүмүүс аймар тийм дуртай байдаг гэсэн. Тэгээд би мах сайн ажиллаж чадна, би сайндаа, би эндээ сайн гэж одоо эрчүүд нь хоорондоо тэрүүгээр өрсөлддөг юм гэсэн. Бид хэд болохоор махыг дандаа будаатай иддэг шүү дээ. Тэгсэн чинь солонгосчууд бүр шал өөрөөр иддэг юм байлээ. Өнөөдөр бид нар та нарт яг солонгосчууд яаж иддэг вэ? Яг тэр аргаар мах шарж иднэ. За, одоо удахгүй орж ирэх байх. Та хэд хараад байж. A few moments later. Жинхэнэ махтай хольж иддэг зүйл маань ирлээ. Тэр бол цараа. Та нар тэгэхдээ кинон дээрээс аймар их сонсч ирсэн байх тий. Энэ бол хүйтэн гоймон. Хүйтэн гоймон, хүйтэн гоймон. Гэхдээ энэ хүйтэн гоймон ийм хоёр төрөл юм байлээ. Нэг нь болонгуут яг шөлтэй, хүйтэн шөлтэй хүйтэн гоймон. А нөгөөх нь болонгуут шөлгүй, гэхдээ халуун ногоотой гоймон, хүйтэн гоймон. Амсаж үзэж байгаад тэнд байгаа хоёр амтлагчнаас өөрийнхөө амталгаанд тохируулаад хийж болох юм байлээ. Нэг нь болохоор гिच, нөгөөх нь алимны цуу. За, энэ бол ингээд манай одоо Жимигийн одоо хоолны ток шоу. За одоо яг юу хийж байгаа вэ? Энийг сая хайчилдаг гэж байна. Аха. Энэ бол гэхдээ яг үнэндээ бол нэг хүний порц. Гэхдээ одоо бид дөрвөлээ идэж үзэх чинь. Нэг хүний порц гэхдээ аягүй их юм те. За. За. Энэ мөсөд юм биш тартай. Вау, найз нэг тийм биш. Вау. Вау. За, ингээд хайчлаа хайчлаа явчөө. Кинон дээрээс аймар их олон хүйтэн гоймон гэж сонссон болохоор анх удаа идэж үзэж байгаа болохоор ямар байгаа бол? Мэдэхгүй, энэ нөө жантай гоймон шиг өнгөтэй юм болов уу? За. Үгүй би яг чи өөрийгөө чи ингэх гээд байсан байхгүй юу? Оо. Би нөгөө кинонд уурайсан чинь. За, влогтой хамт байсан та бүхэндээ баярлалаа. Та чааваас таны хоолны ая бодож чадахгүй. Яаж хүнтэй сууж мууж хүний эхнэр мэхнэр алив цаашаа. Ажумаа. За арай. За тэгвэл сэтгэл нь сайхан. Ингээд энийг эхлээд ингээд нэг юм салгаж малгаж болно доо. Би гоё жантай гоймон шиг тэгнэ л гэж бодсон. Тий, жантай гоймны чинь яах юм? Жантай гоймны чинь бас ингээд салгадаг байхгүй юу? Үгүй чи нэг юм сураад авчих. Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг юм? Би байхгүй бол яах юм? Камер онцолж. Сэтгэлээр яах юм? Юу гэсэн үг юм? Сэтгэл хэрэгтэй юм байгаа. Сэтгэлээр яах юм? Чи дан сэтгэлээр наадхаа угаах юм уу? Явж байхад замын голоор хөндөлсөж хэрүүл уруу чи. Хийгээвээ чи. Shut up! Just shut up! Хоол бол хайр юм. Намасте. Эхлээд хүйтэн гоймонгоо хоёулаа дангаар нь амсаад үзээд төхөө. За тэгээ. За. За. Энэ гэхдээ амар юм нарийнхан байна тий. Мөстэй гоймон. Хүйтэн. Яаж энэ даа? Мэдэхгүй яг л. Яаж энэ даа? За одоо. За. Мм. Мм. Гоё. 10. 10. Би бараг дахиж будаатай идэхгүй хаа. Энэ нээрээ амар гоё юм байна. 10 болсон. Учраас би нөгөө нэг ижил нөгөө нэг өөрөө янз бүрийн амттай юм юу түлээ. Тийм янз бүрийн юм сонин Янз бүрийн мэдэж чаддаг. Янз бүрийн Монгол хоол иддэг манай жижиг. За нэг гартаа мик ирсэн юм чи эхлээд махаа амдаа гэдээд араас нь тий. Нөгөө шарсан мах гоймонгийн нялцганхай хоёр ингээ хоорондоо нийлээрээ амар гоё юм байна. Халуун хүйтэн хатуу нялцганхай гээд ингээд юм гоё юм. Надад бол зүгээр гоймон нь гоё юм. Шүл нь бол тийм миний хувьд Дадахгүй маань. Дадаггүй байна. Тэгвэл шүлгүүг нь амсч үзье. Шүлгүү нь болохоор нэг юм исгэлэн нь бага байна. Яасан бэ зүгээр үү? Би нэг янз бүрийн юм идэж үзээгүй болохоор ингээд юм сонин сонин юм идэхээр гайхаад нэг юм хүйтэн энэ нялцганхай халуун ногоотой. Та нарт яг бууж гинүү? Та нар тэгэхээр идэж үзсэн л хатаас лонгос явсан хүмүүс. Тэгвэл хүйтэн бол анх удаа идэж байгаа шүү. Хүйтэн халуун ногоотой. Баярлалаа. Цан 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 цан. Ингээд бид нар бүр ингээд те нөх хүйтэн гоймон гоё ийм томыг нь дуустал нь идчихсэн. Мах дуусчихсан. Хамгийн гол нь одоо бид дөрвийн идэх юм дуусаагүй. Тэгээд одоо ч гэсэн та нарыг дагуулаад Түндэмүүний Поча руу орох чинь бид дөрвийн бүр яг өссөн газар шүү за. <laughs> Битгий гайхаарай за яг өссөн газар руу хамтдаа орцгооё. За, Түндэмүн Поча маань болохоор яг ийм Солонгост очсон юм шиг юм асартай. Энэ гадаа ууж байгаа юм шиг байж болно. А тэнгуүтлээ хэдүүлээ жоохон хүн амьтнаас те тусгаарлагдъя гэвэл энэ доошоо суудаг. Ингээд шатаар буугаад ингээд доошоо ороод энэ дотор айгуу олоолаа суух боломжтой. За тэгээд энүүгээрээ ингээд ийм том заалтай яг ийм гадаа Солонгос орчинд ууж байгаа сууж байгаа юм шиг мэдрэмж өгдөг. Тэгээд энд дандаа K-pop дуу явдаг. Тийм гоё тайзтай. Тэгээ анх энэ газрыг бид түр ингээд бүр хайж хайж байгаад олж орж ирсэн. Тэгээд энэ лонгууд нэг зүгээр л ийм гадаа биш яг дотор саяны яг мах шардаг газрын хажуудлынх нь яг хажууд талд нь гэсэн үг. Тэгээд одоо энэ лонгууд бид дөрвийн бүр хамгийн дуртай нь үдэн төшөл. Үдэн тан. Хажууд нь токбуги. Тэгээ бас нэг юм идсэн юм нь энд ийм соус байгаа байхгүй юу? Тэнгүүд үдэнийг чинь эндээ ингэж дүрж иддэг юм байна шүү дээ бас. Угаасаа орж ирээл захиалдаг хамгийн түрүүнд захиалдаг юм үдэнтэй шүл болохоор Одоо харж байгаарай торнод. За, энд болохоор ийм гадаад террас нагаа яг Түндэмүний маань гадаан тал нь та бүхэн маань гоё 100 гадаа суугаад найзуудтайгаа пиво уунгаа ийм сайхан шархан тахиа идэх боломжтой. Эдний энэ тахиа ардаа ийм их ирдэг. Анх бас яг гайхаж ирсэн. Тэгээд энэ болонгуут чийслээ. Бидний бид дөрөв идэх дуртай нэ ийм их ирдэг. Одоо бид яг Итэвонд байна. 재밌네. Тий. Итэвонд юу хамгийн чухал вэ гэвэл тахиа байх ёстой, пиво байх ёстой болоо. Яа. Та нар угаасаа Модны хоёр руу ороод шууд дунд зам руу явж байнгуут л угаасаа Түндэмүн гэсэн аймар том бичигтэй газар байгаа. Тэгээд л гадааны юм гоё юутай. Одоо махаа шарж болно. Тэгээд дотроо орж гоё өөр хоол гоё орчин идэж болно. Гадаанаас гоё ингэж сууж болно. Та өдөр ирээл шөнөжингөө байж болно гэсэн үг. Бүх зүйлийг энд хийж болно. Найзуудтайгаа гоё баймаар байвал зүгээр л хүрээд ир. Гэмэ. Тэгээ энэ ингээд чиз нь бүр яг ийм Хуриа чиз. Хуриа болохоор аймар гоё. Та нарт яг гоё энэ үнэрийг үнэртүүдмээр аймар гоё чиз нүрт. Одоо Би энэ төрсөн өдрөө хийдэг. Бүтээж харуулахаар. Нэг нэг хоол идсэн ч тэр идэхгүй байсан ч тэр дэмжиж байгаа найзууд хамгийн гоё. Тэгээ дээрэс нь бас дахиад бүр аймар гоё зүйл нь юу вэ гэвэл яг энэ дотроо бас гоё караокетэй. Түндэмүний караокед тавтай морил. За, Жими нэг зүйл рүү заалаа, мэдээж тийшээ заагаад ёсолж байна. Жижиг пауз авлаа. За, окей. Энэ хоёр маань нэг зүйл ярилцаа цаашаа гүйлээ. Тэгээд буруу өрөөлүгөө буруу хүмүүс рүү орох гэж байна. Тэгээд дахиад цаашаа гүйлээ. Бид дөрвийн орсон room 2-тай бүгдээрээ танилцацгаая. Тавтай морил. Вау, аймар гоё тухтай харагдаж байгааз. Бүгдээрээ Жимс рүү явцгаая. Тэнд Жими дуудаж ах шүү энэ. Гэтэ би энд жимсэн дээр баймаар ч Жими дахиад намайг дуудлаа. Жими өрөө танилцуулах гээд ах шиг байна. За, караокены өрөөн дотор тамхины өрөө байдаг юм байна. За, нөгөө талд нь 0 байна. Манай Жимид 0 нэг таалагдсан юм шиг үлээ. Юу юугаа ороод шээх гээд байсан. За, би засчлаа. Мэдээж 0-ын цаас. За, мм. За, тэгээд араас нь мэдээж гараа угаана. Вау. Баярлалаа, Жими. За, эхэлцгээе. Тэгээд энэ караокены нөгөө нэг бусдаас онцлон гэвэл бүх одоо юмдаа ингээд ийм жимс гардаг. Солонгосод ер нь бол ингээд шоудаж байхдаа караокед дээр ер нь байнга ийм жимс ингэж гаргадаг юм байна л даа. Тэгээд эдний караокед ер нь одоо ийм жимс ингэж гардаг юм байна. Жимс. Аа ёо. Өндөрлөө. За, тэгээд мэдээж 33 72 481. Бидний зүрх нэг юм зохилдоо.